25 дугаар эмийн сангаас дээшээ өгсөөд Жим Молын хоёр давхарт 217 тоотод энд нэг гоё хувцастай дэлгүүр байна гэдэг байгаа байхгүй. Тэр аль юм бол? Хүй, жаа. Хүй, Хайраа. Чи хаачаад ирж байгаа юм бэ? Би чамайг 2-2 сар хүлээлээ, Хайраа. Би олон хүнтэй газар, Хайраа. Үгүй, чи намайг санадаггүй юм уу? Юу, энэ нөгөө нэг манай хамаатан эгч нар нөгөө намайг өхөрдөөд Хайраа гэж дуудсараа сурчихсан байхгүй юу? Чамд нөгөө яриад байсан энэ бизнесээ өнөөдөр босгочоод чамайг ирээд бизнестэй байгаасай, амжилттай байгаасай гээд би чамайг ингэ хүлээгээд. Манай эхнэр байгаа, танилцаарай. Янжин зулам. Хөөрхөн байгааз. Энэ хүний нөгөө хамаатных нь эгч нь юм шиг л байна. Аа. Зүгээр бай. Аа, яа. Чи зайлаач, чи зүгээр. Зөө зөө. Явчих явчих. Ёо ёо яанда. Хой. Байж л та. Яах гэдэг? Яг ч би яв гээгүй л байж штэ. 2 сар алга болчихоод чи хааш юм бэ? Өөрийнхөө удирдаж авч явж байгаа дэлгүүр мэлгүүрээ үз л дээ чи. Үз янта. Энэ ийм аймар үлэн батсан байхгүй, нүүр өгч болохгүй ерөөсөн. Наа чи Хайраа би яг өөрөө явж авчирсан цөөхөн арзмартайгаа наадахнаас авч явахгүй шүү хөөе. Чи цаагаараа өөр хямдхан олон тийм подволкнууд байгаа, тэрнээс яваач. Оо, нэг биед ямар их юм өмсч үздэг юм бэ чи? Нэг биед нэг л дээлж явах болно шүү дээ чи. Наа чи балинкаж. Баленсиага шүү дээ. Балинкаж гэдэг юм аа. Ориг брэндийнхэн дэлгүүр дээр тэгж хэлдэг байхгүй юу чи? Балинкаж. Хоёулаа гоё энэ хослмоор юм бэ. Тэр дэмий охоогч. Чи ер нь боль боль. Нүүр өгөөд ах чи давраад тах юм бацсан чи. Болооч тий тэгвэл. Ой анда ёо ёо ёо. Хөөгөөд юм. За байж л та. Яг яв гээгүй л шүү дээ. Зөндөө гоё хувцаагаа өмсөд үз л дээ. Наа чи эмэгтэй юм аа мó. Хувцсанд хүмүүс байдгүй за. Энийг зулаад авна, энийг хонгороод авна. Өө, энийг ээж тавчи. Болчлаа энэ. Энэ нөө ZT веб байгаа юм шүү дээ. Энээс авчих уу? Үгүй, чи одоо болно шүү дээ. Нэг биеинд хичнээн юм хамаатай юм бэ чи. За за нэ. Дээр нэг машин гуйсан шүү дээ. Одоо битгий давраад байгаа чи. Одоо тэгж машин чинь гуйж бол даврахгүй. Найздаа юм авчих уу? За боль юугүй. Чи зүгээр боль миний дөө. Эртгэн шиг зам замаа хөөсөн дээр хоо чи боль золбон бацаан чинь жоохон нүүр өгөхөөр ингээд бөгсөө өгөөд иргэ боль. Хамаг брэндийн хувцснууд аваа явах юм ба. Алдаа. Миний дөө одоо боль. Хичээ. Боль боль чи чам шиг муу бацаан нэр чи өөрийгөө ингэж даврахгүй шүү заяа. Нэг би нэг л юм аваагаа гэхэд болно шүү дээ. Чи яагаад ийм аймар олон юм авч байгаа юм золбон юм чинь чи зүгээр явчих. Хичээ. Би нээрээ муу ч сайн ч бас эр хүн шүү за. Би тань үүгээр сайхан амьдрна гэдгийг харуулнаа за. Чи чадахгүй. Чи 2 хоноод мөнгө асуугаал залгана штэ. Чи чадах уу? Харъя чамайг заяа. Харъя чамайг заяа. Би уул нь таныг ийм гоё гоё хувцснууд өгч байгаа юм чи. Өнөө өрөө танаад хоно гэж бодсон. За боллоо. Хүй. Ой жагаа. Тэгээ тэр мэргээ чи эртгэн шиг хэлээ л дээ. Гол нь тэр штэ. Гол нь чухал юмаа түрүүлээд л хэлэх ёстой чи. Тэгээд яах юм? Яг ирэх юм уу? За май тэгвэл энэ Бүгдийг нь авна шүү. Таалагдсан өмсөд аваад яв. Арай л хэтэрхий их юм авч штэ. Өөрийнхөө дэлгүүрээс чи. За аваач тээ. Найздаа бас авна шүү. Ой чи мурьчлаг шүү чи. Яг ирээрээ. Оноо очиж штэ. Чи яг ирнэстэй хөөе. Явъя андаа. Ирээрээ хөөе. Хөөе. Чи орой энэ эгч дээр очих юм уу? Юу ч наа аваад ирч очив. Тэгвэл мань очих уу?